Сайн байцгаана уу? Гүрэнгүй. Би Марлмаа байна. Өнөөдөр ийм юм болсон баг. Хуштай сүг та нар мэдэх хаа тий? Тийм хуштай сүг. Миний задарсан яа задарсан гэхээр манай дүү мөн задарсан. Одоо би соруулна. За. За за. За тэгтээ Онгой юмтай. хата амар борооч. Хоёр өдөг уугаагүй баяртай. Дараа энэ нэгийг авсан. Энэ ихэд энийг ингэ. Би зараа энэ харуулах. Тэгээд энэ нь ингээд ингээд задлалт юм байл. За тэгээд хайд хоёр ингээд нэг ингэж юу юм бэ? Одоо нэг тгийн юуцсан хоёр дахь юм тэгж. Өрөө байд юм. Дахиад байна уу? Ха дахиад доор нь байна. Тоор. Энэ дээр ай. Аа, окей. За зүгээр доошоо зүгээр л Доошоо л ингэж юм. хамгийн доош. Ямар чихвэр гэдэг вэ? Ийм ийм Заарай. мэдэн гэж жижиг төрсөн. Ингээд юм хаа. Гэхдээ задлчаад энийг задлаагүй гэсэн чи энийг даруул болохгүй юм биш үү? Зүгээр л энэ задлчаад энэ дээр нь даруул энэ. Чихэр. Энэ чихэр юм байна. Нил мэдгүй юм. Гоё юм. Хаалаа л өнөр. Аха. За одоо нэг гарах гарах. Одоо ингээд одоо За энэ дээдлийн юм бөмбөглөгөн задардаг юм шиг. За эхлээд эхлээд чи юу? Харъя. Чи та? Би ч гараа. Миний юм юу? Улаан дээр нь зогсчлоо. Манжин эсвэл гүзээлзгэн гинэ. Улаан дээр нь аваарай. Нэг төрлийн сонгоод ав. Тийм. Та гараа зогсож байгаарай. Тэ өөрөө тийм. Иймэрхүү юм байна. За тэгээд рунгаагийн хулаан тарсан гүзээлзгэн эсвэл манжин юу вэ? Гүзээлгэн. Гүзээлзгэн ээ. Би гүзээлгэн таарсан. Гүзээлзгэн тарчих гинэ. Одоо би Үгүй манжина. Насаа үдэ. Манжин. Юу замаа. Манжин өстө За, одоо би. мухантай байна.